Надад цагдаа ингээд машинтай хүний дотор нь бичиж байгаа. Аваа юу гэж ойлгоод ээ. Сонгойхын дүргийн 8 дугаар орны нутаг дэвсгэр 60 дугаар сургуулийн хажуутал. Гэрэл та тодлооны төв, Тумбаш тодлооны төв ортол байрлах. Автоудал дээрээс одоо хүнтэн чирч явах гэж байгаа дүр зургийг та бүхэн үзэж байна. Дотроод нэг эмхтэй хүн байна. Цагдаа нөөрэө хүний дуудаа аваа явсан. Тэгээ ачгч машинтайгаа хамтраад одоо ачгч. Энэ яг хутлааны төв зогсоолгүй. Ирцүү байж одоо чинь. Бууц гинэ аваа явсан.